Ер нь бол бид нар импортлагч орноос тий экспортлогч орн болохын төлөө бас явж байгаа нь бас маш их чухал. Тийм учраас дотооддоо үндэсний үйлдвэрүүдэд маш сайн дэмжиж, тэгээд үндэсний үйлдвэрээсээ гарсан бүтээгдэхүүнүүдээ экспортод гаргах ажлыг нэн тэргуунд одоо гаргая гэсэн ийм зорилтыг бол тавьж байгаа. Энэ нь бол үйлдвэрлэгч бидэнд бол маш их одоо хэрэгтэй зүйл гэж бодож байна. Хоёрдугаар бол мэдээж цар тахлын энэ хэцүү цаг үед бол үйлдвэрлэлүүд маань бүгд хаагдсан шүү дээ, тийм ээ. Тоног төхөөрөмж, бараа материалын хомсдолд орсон, тийм ээ. Тэгээ энэтэй уялдуулаад бас манай баялаг бүтээгчтэй холбооноос бол тодорхой том том арга хэмжээнүүдийг бол шийдвэрлэхээр бол төр засагтаа бол ярьж байна. Тендерийн хуулийн одоо энэ багцыг шинэчилсэн найруулганд оруулахад манай баялаг бүтээгчтэй холбоо бол нэлээд давамгай байр эзэлж байгаа. Тэгээ энэ тендерийн энэ шинэчилсэн найруулганд 2 3 том заалтууд орсон байгаа. Манай баялаг бүтээгч нарын одоо тендерт бол, тийм ээ, давуу ирэхээр орж чадахгүй. Тэгээл нөгөө нөөт гайдын татвар, тэгээ их олон тийм процесс шаарддаг байсан. Тэрийг шинэчилсэн найруулгаар бол баялаг бүтээгчнүүд маш ээлтэйгээр тэр олон одоо зүйлүүдийг нэхгүйгээр шинэчилсэн найруулга явж байгаад бол баялаг бүтээгч нар бол маш их баярлж байгаа. Дээр нь бол банкныхаа зээлнийх нь нөгөө цар тахлын хэцүү цагт хаагдчихаар нөгөө мөнгөн олгоод нь хуримтлагдаад, тэгээ маш их одоо өрөнд ороод хүү хуримтлагдсан явдлууд гарч байгаа. Тэрийг манай баялаг бүтээгчтэй холбоо төр засагтай ярьж байгаад энийг одоо хөнгөлөх тал дээр, тийм ээ, бууруулах тал дээр одоо баялаг бүтээгчтэй маш их хаз үзэж байгаа ийм том асуудлыг төвшүүлж байгаа. Бид нар бас маш их баяртай байгаа.